Хүний ертөнцөд ямар ямар чөтгөрүүд байдаг вэ? Чөтгөр шуламсын тухай ойлголтууд хүний ой сэтгэхүйд анх хэрхэн яаж орж ирснийг өдгөө хэн гэрчлэх билээ? Түүх, мифологийг судалж дүгнэлт хийсэн зарим эрдэмтэд шашин номлолууд анх үүссэн тэр цагт л чөтгөр шуламсын тухай ойлголт хүний ой сэтгэхүйд орж ирсэн гэж үздэг. Хүн төрөлхтний анхны шашин гэгддэг эртний Энэтхэгийн Ведийн шашин анх Брахма гэгч бурхан чөтгөр нь мэдэгдэхгүй амьтны тухай ойлголтыг гаргаж ирсэн нь хожим янз бүрээр нэрлэгдсэн чөтгөр шуламсуудын тухай ойлголтуудын эх суурийг тавьжээ. Ведийн шашинд дөрвөн том зааны нуруун дээр замбуулан тэвэршин байдаг. Ертөнцийн хязгаар нь гадаад их далайгаар хүрээлэгддэг гэж үздэг байжээ. Дэлхийн ертөнцийг Брахма гэгч амьтан захирч байдаг ба өнөөгийн шашин номлолд өгүүлдэг бурхан чөтгөрийн тухай ойлголтын аль алинтай дүйцэхүйц дүр төрх зан авиртайгаар түүнийг таниулдаг байсан байна. Энэтхэг дэх Ведийн иргэншил засаг захиргаа мөхсөний дараа Брахма хоёр задарч Брахма бурхан, Раш чөтгөр хоёр түүнээс гарсан гэж мифологи дэлхий даяар тархжээ. Хожим нь зөвхөн энэтхэгчүүд ч бус, түүний колони улс байсан индонезчүүд бусад бүх үндэстэн бүр монголчууд хүртэл нар хэртхийг Раш мангас нарыг залгиж байна гэж итгэж тогоо саваа хангинуулдаг болсон сонив. Энэтхэг дэх Ведийн иргэншлийн хамт Ведийн үзэл суртал шашин номлол мэдээж бас нуран унаж цаашид олон шашин болон хуваагдсан байна. Үүнийг гэрчлэх баримт нь Ведийн шашинд номлодог байсан бодисадва мэт бурхад, Буддын шашны номонд ангел буюу далавчит тэнгэрийн элч, Коран судрууд буюу Есүс, мусульманы шашинтнуудад үлдэж хоцорсон явдал юм. Ингээд дэлхийн шашнууд болон бусад үндэстнүүд чөтгөр шуламсыг хэрхэн төсөөлж зураглан номлож явсныг тоймлон хүүрнэе. Сатана. Сатана нь дэлхийд хамгийн түгээмэл чөтгөрийн тухай ойлголт юм. Библиэд түүнийг анх могоогоор зурагласан ч хожим нийт Христосын шашинтнууд хүн биетэй, эвэртэй, бүр сүүлтэй амьтан болгон дүрсэлж зурсаар иржээ. Сатана анх могой болж хувилан Евад хориотой алим идэхийг санал болгож, хүн төрөлхтнийг тэр чигт нь нүгэлд унгааж Бурханаас тусгаарлан хязгаартай насалдаг болгожээ. Библи нь Коран судрын нэгэн хувилбарын хувьд лалын шашинтнууд ч сатанаг сайн мэднэ. Ер нь энэ ойлголт Иесус лалынхны хувьд бараг л ижил гэж хэлж болно. Диавол. Энэ нь хэдийгээр сатанагийн өөр нэгэн нэр боловч загалмайтнууд түүнийг сатанаагаас огт өөрөөр зураглан дүрсэлдэг. Дэндүү дийлдэн чихтэй, бас их хүүхэмсэг, атгар туранхай биетэй, хэмжээлшгүй их шуналт ачаалд автсан амьтнаар түүнийг төлөөлүүлдэг. Энэ нь эртний Европын сэргэн мандалтын үеийн уран зурагт мотив болон үлдсэн байна. Чөтгөр. Жагарын орны хан хүү Гаутим Сиддхартха буюу Бурхан Будда анх олон зуун эмс татвар эхнэрүүдийнхээ нөмрөгөн дунд дуниартаж хэвтэхдээ чөтгөрийг анх зүүдэлжээ. Мулзан толгойтой дилдэн чихтэй дэндүү туранхай хоёр том соёотой амьтан түүнд зүүдлэгдсэн байна. Чөтгөрийг дэлхийн бүх буддистууд одоо ч ингэж төсөөлдөг. Шуламс. Шуламс бол орон бүхэн үндэстэн бүрд өөр өөрөөр төсөөлөгдсөөр ирсэн нэгэн төрөл эм чөтгөр юм. Жишээлбэл, монголчууд шуламсыг толгой дээрээ тал үстэй, дэлэн хөхөө мөрөн дээгүүрээ давуулан хаясан амьтнаар төлөөлдөг бол оросууд хогийн шүүр унаад нисдэг эмгэнээр төсөөлдөг. Бэрд. Шунахай сувдаг атаа жөтөө хорсол занал зэрэг хүний сэтгэлийн бүх хар энергийг эртний буддын гүн ухаантнууд болон дорно дахины мэргэд бэрд гэж нэрлэдэг байжээ. Бэрд нь хүнээс 16 дахин хүчтэй гэгддэг тул буддын шашны лам хуврагууд түүнээс залхахдаа түүнийг зайлуулах олон ном тарианыг уншиж иржээ. Бэрд нь таяг тулсан өвгөн төрхтэй ч алмас мэт биетэй амьтан мэтээр төсөөлөгддөг. Бэрд нь ялангуяа дөнгөж төрсөн амьтанд нэн халтай. Тийм ч учраас монголчууд түүнийг хулхидаж номхруулсан зальт шар унагийг хайчлан нялх хүүхдийнхээ дээр өлгөж хэл ам гай зовлонгоос аврах түр зуурын арга хийдэг байжээ. Одоо ч хийсээр байгаа. Зэтгэр. Энэ нь ямагт дүрээ хувилгаж байдаг маш залтай чөтгөр. Зэтгэр нь бараг хэнийг ч сүүдэр мэт дагаж явдаг бөгөөд уснаас хуурай гарч ирсэн гэх эм зэтгэр нь нэн үзэсгэлэнтэй. Буддын шашинд бараг л эротик, порно, гоо сайхны бэлэг тэмдэг болдог. Яадаг муу зэтгэр вэ гэж монголчууд охин хүүхдээ загнадаг нь цаанаа ийм учиртай. Сүүлийн үед Монголд ялангуяа Улаанбаатар зочид буудлын өмнөх цэцэрлэгт хүрээлэнд маш олон зэтгэр торнион бойжиж байгааг бид мэднэ. Тирэн. Тирэн гэгч нь хэдийгээр зөвхөн зүүд нойронд үзэгддэг хий үзэгдэл ч гэлээ маш их тархсан чөтгөрийн тухай төсөөлөл юм. Буддын номлолоор бол тирэн нь хий үзэгдэл төдийд дүгнэгддэг ч эцсийн хор хөнөөл нь ямар ч чөтгөрөөс илүү хорлонтой. Ер нь дэлхийн аль ч шашинд бурхан чөтгөр хоёрыг ариун сүнс, адгийн муу ёрын сүнс гэх мэтээр нэрлэж ирсэн нь эцсийн бүлэгт хий үзэгдлүүд гэдгийг нь битүүхэн ч болов зөвшөөрсөн хэрэг болов. Домик. Домик буюу гэрийн чөтгөр гээч нь магадгүй зөвхөн оросуудад л харагддаг бурхан байж магадгүй. Яагаад гэвэл улс үндэстэн бүр гэр оронтой ч оросууд л гэрийн чөтгөр гээчийг хардаг нь сонин. Яг л Санта Клаус өвлийн өвгөн шиг нөхөр шөнө оройд оросуудын байшингийн гал тогооны өрөөг түчигнүүлж сандаргадаг ба хошуун дээрээ сармай сахалтай хуруунд хүн шиг биетэй нөхрийг оросууд одоо ч гэсэн Домик гэж хочилсоор байгаа юм. Шаяна. Уг нь Шаяна гэгч нь Африкийн хамгийн анхны бөө нар юм. Тэд янз бүрийн амьтан шувууны дүрд хувилдгаараа л Африкчуудад чөтгөр мэт үзэгдэх болсон хүмүүс юм. Өмнөд Африкийн ширэнгэ, Сахарын цөл, Төв Африкийн уулархаг нутагт тэднийг чөлөөтэй харж болно. Шөнөөр шар шувуу болж орчноо тулдаж, үүрээр үдшийн гялгаанаас өмнө жигүүртэн болж араатнаас холддог тэд одоо ч Африкт амьдарсаар байгаа бөгөөд тэдэнтэй уучсан хэний ч сүнс зайлж амьдрал нь сүнсөөр өдий хүрчээ. Магадгүй чухамхүү тийм болоод л Африкчууд тэднийг шуламс мэт үзэх болсон биз ээ. Зомби. Эд нар уг нь жинхэнэ шидтэнгүүд. Үхсэн хүний сүнсийг дуудаж дахин амьдруулдаг. Бүр сүнсийг нь эзэмдэж түүгээр хүссэн бүхнээ хийлгэнэ. Нэгэн төрөл урсгал бүхий бөө нар болох эд нар өдгөө Африк, Латин Америкт ихэд тархсан байна. Оросын холбооны улсын Ханты Мансийскийн автомотод мужид бас ийм төрлийн бөө нар байдаг бөгөөд тэднийг нутгийн уугуул иргэд бас л зомби гэж нэрлэдэг нь сонин. Ер нь Оросын холбооны улсын Тува, Бурят, алс дорнод, манай Хөвсгөл, Завхан Увс зэрэг аймгуудад зомби нар байдаг тухай мэр сэр мэдээ бий. Шунту. Эд нараас африкчууд айна гэж жигтэйхэн, тэд нар нь хориотой гэж жигтэйхэн. Пад хар царайтай гэхдээ дэндүү хөө шиг хар хүмүүсээс тэд яагаад айдаг нь сонин. Шунту гэдэг нь Африкийн того үндэстний хэлээр хар хилт хүмүүс гэсэн үг. Чухамхүү тэднээс бүх африкчууд айдгийн учир нь тэдний хар хил амнаас эмээсэн хэрэг гэдэг нь ойлгомжтой. Шунту нарыг хараал хүрсэн хүн гурван үеэрээ сүүрдэг нь Төв Африкт эртнээс ёс болон тогтжээ. Шунту нар хонзон сансан хүнийхээ зүүдэнд үргэлж ирж зовоодгоороо нэн алдартай. Манай халхчууд Хөвсгөлийн дархтуудаас битүүхэндээ айж цэрэвдэг нь африкчууд шунту нараас айдагтай адилхан гэнэ. Вампир. Ромын эзэнт гүрний үед, ялангуяа Юлий Цезарийн дэглэмийн үед Хойд Европ буюу одоогийн Британи, Франц, Швед, Норвеги, Исланд, Дани ба Зүүн Европод вампируудын сураг анх гарсан түүхтэй. Хүний цус сордог, түүнээсээ амьдралын эрч хүч, бие физиологийнхоо хэрэгцээг авдаг иймэрхүү хүмүүс 120-оос 180 насалсан баримт ч байдаг юм. Шинхуа. Өмнөд Хятадын Гуандун мужид битүү өтгөн ширэнгэн дунд алтан үст сармагчин гэгч бий. Бараг л хүй нэгдлийн хүмүүс шиг тэд сүргэлэн маш нарийн зохион байгуулалт дэглэм журамтай амьдардаг. Эдгээр бяцхан сармагчингууд маш их адтай яг чөтгөр шиг тул кантонез буюу өмнөд хятадууд одоо ч тэднээс бэргэн айдаг хэвээр байна. Ямар сайндаа л кантонезчууд одоо ч хүүхдүүдээ алтан үст сармагчингаар айлгасаар байх вдээ. Ладона хамгийн царайлаг чөтгөр. Үзэсгэлэнт бүсгүйн дүрд голдуу хувирч зөвхөн шөнөөр үзэгддэгээрээ онцлогтой. Баруун Европ, Балтийн тэнгис хавиар гүйдэлтэй. Баруун болон Хойд Европын орнуудаар ард түмний дунд түүний тухай элдэв домог, аймшгийн ярианууд их яригддаг. Садар самуун явдалтай, дэндүү хорон, эрээ цээргүй хүүхнүүдийг ладоно гэж нэрлэх нь ч бий. Ер нь дэлхийн ард түмнүүдийн дунд нийт хичнээн чөтгөр шуламсууд яригддгийг хэн мэдлээ. Хүний хамгийн том алдаа нь мэдэхгүй бүхнээ үгүйсгэдэг байгаа юм гэж нэгэн суутан хэлсэн байдаг. Гэсэн хэдий ч зарим хүмүүс бурханд итгэдэг шигээ чөтгөр шуламсанд ч бас итгэдэг. Хязгааргүй энэ орчлонд үнэхээр юу ч байж болох билээ. Зуунаас 100, мянганаас мянганд яригдаж, бичигдэж, хүн зуны сэтгэлийг түгшүүлсээр ирсэн хамгийн их яригддаг чөтгөрүүдийн тухай өгүүлэхэд ийм байна. Чөтгөр шуламсууд үнэхээр байдаг эсэх нь хүн төрөлхтний мөнхийн маргаантай сэдэв боловч хэн ч 100% үгүйсгэж бас нотолж, баталж чадахгүй байгаа билээ.